Айлын том хүүгийн үүрдэг ачаа ядууралд өртсөн айлын том хүү юу үзэж тулдаг талаар кино хийсэн. Тэгээд яг өнөөдөр бол ядуурлын хэмжээ, ядууралд өртсөн иргэдийн тоо 27%. Тэгээд энэ тоо ерөөсөө огт өөрчлөгдөхгүй байгаа. Бүр огт өөрчлөгдөхгүй байгаа. Тэгээд яг энэ 27% гэсэн ядууралд өртсөн энэ айлд амьдардаг хөвгүүд, ялангуяа айлын томууд юу үрдэг вэ гэдгийг харуулахыг хүсэж кино хийсэн гэдэг утгаараа өнөөдөр яг энэ оюун эрдний том хүүгийн сагаж саагж байгаа хаанаас олсон тодорхойгүй мөнгөөр тансаглаж гайхуулж байгааг хараад өөрийн ирэхгүй маш их өөр бухимдал төрж байна. Яг тэр бүх хөвгүүдийн өмнөөс маш их уур хурж байна. Энэ бол ингээд зөвхөн авилгал ганц цөөх гэхээс гадна энэ бол ядуурлаас гарах гэж тэмцэж байгаа асар олон залуусын, асар олон хөвгүүдийн урмыг хугалж байгаа үйлдэл. Энэ бол ингэж гайхуулж, ингэж болдог гэдгийг хүлээн зөвшөөрөх нь маш олон хүүхдүүдийн итгэл найдварыг унагаж байгаа үйл явдал учраас яасан ч хүлцэн төвчих боломжгүй. Заавал ямар мөнгөөр авснаа тайлбарлах ёстой, тэрийг нотлох ёстой. Ийм ичгүүргүй байгаа учраас огцрох ёстой. Ийм хүн ерөнхий сайд хийж байснаар энэ улсад үргэлжлүүлэн хичээх ямар ч итгэл найдвар үлдэхгүй болж байна. Залуу хүмүүст бол ерөөсөө маш цөөхөн сонголт байна. Нэг бол хулгайчтай нийлж хам хулгайч болох уу? Эсвэл Монголоос явах уу? Эх орноосоо зайлах уу? Эсвэл татвар төлөөд ингээд номхон хүлцэнгүй хөдөлмөрийн мүлжлэгт өртөөд боол байж унших уу гэдэг юм. Эсвэл биднэрт дахиад нэг сонголт байгаа. Энэ бол ерөөсөө эсэргүүцэх ийм шудраг бус зүйлийг бүгдийг эсэргүүцэх ёстой. Бид нарыг те энд бол миний бодлоор Монголоос явахгүй, хулгай хийхгүй тэ ийм их татварын үйлчлэг чинь дарлуулахад хэцүү байгаа учраас эсэргүүцэл үзүүлэх хүссэн хүмүүс байгаа гэж би бодож байна. Бид нар байгаа, бид нар энэ чинь маш их хурлж байгаа. Тэгс байдлыг бид нар бүгд хүсэж байгаа. Тийм ч учраас бүгдээрээ зоригтой байх ёстой. Бид нар ямар буруу хийгээгүй. Бидний аюу олон хүмүүсийн зүхтмаар байгаа, тэг зайлмаар байгаа тэр сайхан гадаад оронд чинь маш олон шудраг өмнөнийг хүссэн хүмүүс он удаан хугацаанд тасралтгүй ингэж жагсаж шаардсаар байгаад хүнлэг инэрэнгүү хүн болгоны очиж амьдрмаар улсыг бүтээсэн байгаа. А бид нэр үргэлжлүүлж тасралтгүй ингэж шаардаж шудраг бус болгоны өөдөөс эсэргүүцэж иж манай улс, миний эх орон илүү цэвэрхэн тэгээд шудраг болно. Тэгэхээр энд байгаа нэг хүн болгоны ийм дуу хоолой бидний өнөөдөр ирсэн энэ болгон үн цэнтэй. Энэ бол хүмүүс, энэ бол бид нар эсэргүүцэл үзүүлэх ёстой. Энэ хамгийн гол нь тасралтгүй байх ёстой гэж би бодож байна. Тэгээд үг хэлэх эрхчлөө. Ялангуяа өөрийнхөө хэлмээр байгаа түүхийг киногоор дамжуулж өгүүлэх энэ эрхийг ингэж одоо жишээлбэл Монголын кино урлагийн зөвлөлийн заран дээр гадагшаа явуулах кинонууд дээр Монголыг эргээр харуулсан кино байх ёстой гэж дандаа хэлдэг. Гэтэл эрг гэдэг чинь юу юм? Энэ улс чинь эрг байх ёстой юм уу? Тэг худлаа хэлэх ёстой юм уу те? Бидний хэлмээр байгаа зүйлээ хэлэх, хиймээр байгаа киногоо хийх, хэлмээр байгаа үгийг хэлэх энэ бүх эрхэнд ерөөсөө энэ төрийн институт өөрөө халтж байгаа байхгүй юу? Энийг хүлээн зөвшөөрөх боломжгүй, чадахгүй. Тийм учраас эсэргүүцэн оюун эрдэнэ бол огцрох ёстой. Кабинетаа аваад зайлах ёстой. Яагаад ерөөсөө уучлалт гуйдгүй юм? Үнэхээр улс төр хийж байгаа юм бол гарч ирээд тэгвэл хилээч, тайлбар тавиач, өөрөө бас хурцад суухын оронд улс төрөө хийгээч. Тийм биз дээ. Оюун эрдэнэ уучлалт гуйхгүй болохоор тэ хин ч эргээд уучлалт гуйхгүй. Намин уучлалт гуйхгүй надаас. Ундрал уучлалт гуйхгүй. Тэгээ миний киног цензурт гэж оролцсон тэр 10 галавлит гэж нэрлэгдэхээр болсон тэр зүйлийн гишүүд хизээж уучлалт гуйхгүй. Тийм учраас толгооноос эхлээд уучлалт гуйгаа зайлаасай, огцроод өгөөсэй. Тэ Малала хэлдэг шүү дээ. Тэ нэг үзэгч гэсэн өөрчлөлтийг авчирч чадна гэж хэлдэг. Тэ тэгэхээр энд байгаа нэг хүн болгоны эсэргүүцэл нийлээд бид нар өөрчилж чадна. Ядаж бид нар эсэргүүцэж байгаа гэдэг бидний оршихуй маш томоор эдгээр сонсогдож байх ёстой. Эдгээр ингэж улаан цагаандаа гарах ямар ч эрх байхгүй. Тэгээд ийм учраас сонгуулийн автократ улс гэж нэрлэгдэж байгаадаа маш их ичиж тэгшиж энэ дээр байгаа 126 гишүүнийг өнөөдөр хүн сонгуулийн тухай кино хийснийхээ төлөө бүр ингээд илүүлж гаргахаас нь өмнө хураалгаж байгаа да тий. Орой тэрнээс болж баримтлуулж байгаа нь маш их гутамшиг. Энийг хэлэн нийтлэх эрхчлөө, үг хэлэх эрхчлөө нь халтж байгаа гэхээс өөр хэлэх юм байхгүй. Одоо болтол киног нь өгөөгүй байгаа. Би тэр кинонд тэр киног үзэхийн тулд Монгол улс сонгуул яаж явж байгаа процессыг харахын тулд би тэр кинонд хандив өгсөн. Би тэр киног үзмээр байгаа. Одоо тэр киноны прожектыг авчаад өгөхгүй байгаа. Энэ бол дарангуйлал маа оюун үтэй. Дарангуйлах зайлах хэрэгтэй. Тэр баялагын сан гэж горьдож суларч байгаа та нарт хусамнаас олдохгүй ах нар эгч нараа. Тэр хусамнаас өөр юм олдохгүй шүү. Ийм хусамны төлөө хусам горьдмооргүй байна. Бид нар энээс илүү хүртэх эрхтэй ард түмэн. Бид нар бүх зүйл үнэн шударгаар явдаг болчвол бид нар энээс илүү хүртэх эрхтэй ард түмэн. Бид нар ингэж хусам харж залуучуудаа доромжлох ёсгүй. Бид нар тэрнээс ч ихийг хийж чадна. Монголоос хаач хүрч чадна тийм залуучууд байна. Бид нарыг харин ингэж битгий шимэгчлээч, дарангуйлаач бид чадахгүй шүү л гэж хэлмээр байна. Хата гараад ирчихгүй. За, энэ ах нөгөө турк руу бэлэн